Амьд биес дэлхий дээр байгаа ингээд юмс үзэгдэл зүйлсийг аваад очих юм бол мэдээж том салбар байгаа. Эд эсээс молекулын түвшин атоммаас эхлүүлээд ингээд дээшээ яваад очих юм бол биосфер дэлхий гариг ертөнц гэдэг энэ зүйл рүү явна. Гэхдээ бидний судалгаанд хамрагдах одоо бидний ярих энэ хүрээлэн буурчин судалт хамрах хэсэг юу вэ гэдгийг бид бол мэдээж эд эсийн түвшний юм ярихгүй, атомын түвшний юм ярихгүй. Бид нар бол юунаас эхлэв? Хувь хүн гэдэг зүйлээс эхэлнэ. Селф гэж нэрлэдэг. Одоо бидний сайн мэддэг селфи гэдэг өөрөг гэж нэрлэдэг байгаа шүү, тийм ээ. Өөрөө өөрийнхөө зургийг авах гэдэг юм. Энэ маань бол хувь хүн гэдэг зүйл бол амьд биес дээр бол бодгол гэдэг зүйл байдаг. Гэхдээ бодгол гэдгээс илүү хувь хүн гэдэг зүйл бол хүний нийгэмд бол хамгийн хэлтлүүдэд тохирж байгаа. Юу гэхээр хүн төрлөختөө хүмүүс ингэ аваад хамгийн эцээч өөрийнхөө хувь хүнийхээ талаар л үзэл бодол өөрийнхөө төлөөлөх гэсэн юм одоо бодлоод ирэхэд явж байгаа байхгүй. За амьд биес бол бодгол гэж цаашаа одоо популяц гэдэг ч юм уу ингэ яваад тэрнийхээ төлөө амьдралынх нь зорилго юу байхад хүн бол ухамсарынхаа түвшингээр бол ялгагдаад арай өөр зүйл рүү ороод ирсэн болов уу гэж харж байгаа. Тэгэхээр энд бол нэгж бол хувь хүнээс эхэлдэг. Байгаль дээр бол амьд биес бол бодголоос эхэлдэг байна. Тэгвэл хувь хүнний дараа бол гэр бүл гэдэг юм байж дээ. Хувь хүн гэдэг зүйл гэр бүл гэдэг зүйл байж дээ. Гэр бүл доторх гэр бүл юунаас бүрж ийн нөхөр хувь хэдэн хувь хүмүүсээс бүрж дээ. Аав ээж хүүхэд гэдэг ч юм уу те нэг ийм зүйлс байдаг. Гэр бүл гэдэг хүрээлэл бол маш чухал. Гэр бүл гэдэг зүйл бол өнөөдөр нийгмийн амьдралд бол ийм том үүрэгтэй болчихж байгаа. Жишээлбэл бид нар хог хаягдлын асуудал. Хувь хүнээс шалтгаална. Бид нар гудамд явахдаа ингээд хогоо хаана хайж гэнэ гэдгээс энэ бол хувь хүний соёлтой холбоотой асуудал. Тэгвэл гэртээ хараад бид нар гэрт гарч байгаа хоолны хог хаягдлаа, шилний хог хаягдлаа ангилж ялгаж гэнэ үү гэдэг ч юм уу те. Нийлүүлээд нэг савнд хийж гэнэ гэдэг ч юм уу. Энэ бол гэр бүлийн соёл, гэр бүлийн одоо хүмүүжлийн асуудал болж байна. Түүнээс гэрийнх нь ингээд савнд хогоо хайж хагаад гаргаад ганцаараа кармалаад тайна гэдэг ч юм уу. Тийм ойлголт хайцсангүй байхгүй шүү дээ. Тэгэхээр гэр бүлийн соёл, гэр бүлийн хүмүүжил энэ гэр бүлдэх асуудлаас бол их шалтгаалдаг. Дээр нь монголчуудын уламжлалт энийг соёл юу гэхээр нүүдэлчин одоо мал аж ахуй байж байгаа. За нүүдлийн мал аж ахуй болохоор ерөнхийдөө бол яг энийг ийм гэрээр хотайлаараа ч юм уу гэр бүлээрээ ерөнхийдөө нүүждэг. Нэг ингээ сумаараа ингээ нүүдэхгүй шүү, тийм ээ. Аймгаараа ингээ нүүгээд байхгүй. Зүгээр нэг айл өөрөө өөрөөсөө даагаад явж болдог. Ялангуяа ингээд тал хээр говь руу одчих юм бол нэг айл нэг нэгээрээ л ерөнхийдөө айлууд байждаг. Нэгээс дээш хоёр айл болоод ирэх юм бол нөгөө худгийнх нь ус нь хүрэлцгээ байдаг. Бэлчээрийнх нь даац нь хүрхээ байдаг. За хангаад бол арай өөр. Хот айлаараа ч юм уу 4-5-аараа ингээд өвс урмал нь арай шигүү байна. За дээр нөгөө худаг биш нөгөө задгаа устаа болоод тэгэхээр усны хүрэлцээ асуудал болчихно. Тэгэхээр ус урмал гэдэг хоёр зүйл захирагдаад амьдралын хөвшил жишээлбэл Монгол оронд нүүдлийн уламжлал аж ахуйд хэд хэдийн хэлбэрлөө очиж. Тал хээр, хангаа, говь гэдэг ч юм уу айлууд. Энээсээ шалтгаалаад нөгөө соёлын ялгаа ч өөр болж. Хүнтэй харьцах ялгаа ч бас мэдээж өөр болдог. За дээр нь энэ бол ганц Монгол төлхөө дэлхийн нийтэд яг ийм хандлага бол байж байгаа. Хувь хүн гэр бүл гэсэн юм хандлага байж байгаа. За дэлхийн нийтэд бол мэдээж бас ийм хот суурин гэдэг юм байна. Энэ манай хотын гэж. Монголд бол энэ бол бүр маш өндөр түвшинд төвчсөн. Аймаг сум дүүргээр ингэ ялгарчдаг. Манай аймгийнх гэл аймагаараа ингэ талцдаг ч юм уу те. Манай хангаах ингээл манай увсчууд увс хүн гээл ингээд нэг бүр үний баг юм томьёололтой болцсон байж дээ шүү. За тэгээд наадамаар цагаан сар бүх мөх барилдах юм бол тэр нь бүр амар том хэмжээнд ингээд зөрчилдөөн болж баг гарч ирдэг ч юм. Тэрэнгүүрээ яг энэ нөгөө улсын хурлын сонгуулийн тойргууд нь яг энэ аймаг сумаар ингээд хуваагдсан. За асуудлыг шийдэх хүрээ нь яг адилхан юм. Төсөв гэхэд аймгийн төсөв, сумын төсөв, дүүргийн төсөв гэнгээ. За их хурлын гишүүдэн чинь нөгөө аймагтай юм аа хэн сумандаа юм аа. Тэгэхээр хөгжлийн асуудал юу яг л ийм нөгөө бидний энэ нөгөө хуваагдлаар үйлчлэлүүд явж идэг. Яг энэнгээс чи ялгараад бохирдлын асуудал хүртэл яг юм ба. Жишээлбэл бохирдол гэхэд аймгаараа л бохирдно. Агаарын бохирдлын асуудал гэхэд өнөөдөр Ховд аймаг гэхэд аймагуудаас хамгийн их бохирдсан аймаг. Дараа нь одоо Баян онгод тэгээ Өвөр хангаа гэдэг ч юм. Тэгээд одоо Эрдэнэт орж ирдэг. Мэдээж нэгт нь баг Улаанбаатар ингэ явж. Тэгэхээр аймагаас ялгарсан суманд энэ асуудал байна. Хог хаягдлын асуудал гэхээр сумаараа нэг хогийн чигтэй тийм аймагээрээс сумынхаа хамгийн уртталтаа нэг хогийн чиг байгаа учраас сумын бүх хогийг тийм сумын урд тавьж. Аймагууц ялгааг нэг уртталтаа нэг юм хогийн чигтэй. За буцаад нэг хогийн хаягдлын асуудал ингээд орж ирдэг. Жишээлбэл энэ ялгаа бол аймаг сум дээр бол маш өндөр. Гэтэл
дүүрэг гэдэг чинь Улаанбаатар хотод аваад гэх юм бол тийм ялгаа харьцангуй бага. Жишээлбэл Чингэлтэй дүүргийнхэн гэж харьцангуй цэвэрхэн, Сүхбаатар дүүргийнхэн бохор гэдэг ч юм уу тийм асуудал хязгаарлагдсан. Гэхдээ бидний сэтгүүд бол нөгөө нэг ялгаанууд бол байж лээ. За жишээлбэл Баянгол дүүрэг гэхэд ингээд Алтан газсуудтай нөгөө Дүмрийн гавьяаны Улаан туугийн одонд Баянгол дүүрэг гэж ингэдэг ч. Гэтэл хүмүүс нь шөлөөтэй зүгээр л ямар ч дүүрэг хамаарахгүйгээр шилжиж явж идэг. Аль дүүрэг рүү хүүхдүүд нь ороод тоглож идэг. Хүмүүс нь ажиллаа хийх нь ингээд шилжиж хөдөлж идэг. Сургууль руу хамаарахгүй. Нөгөө аймаг сум хоёроос ялгаатай Улаанбаатар хот бол. Гэхдээ бол ийм бидний хувьд бол ийм бүжил баримтлал ялгаанууд бол байж идэг. За дэлхийн нийтс ялгаагүй энэ таун, энэ хот байлаа гэхэд эдгээрийн хооронд бол Америкийн одоо мужууд, хотууд гэхэд бүгд хоорондоо хууль нь хүртэл ялгаатай байж идэг. Тэгэхээр энд ямар хууль үйлчлэх, энд ямар үйлчлэх үүд мөн өөр гэсэн. Энэ бол соёлын ялгаануудыг бас авчирч идэг. За соёлын ялгаа энэтэй холбоотой гэх юм бол үндэсний асуудал ярьж байна. Мэдээж энэ хувь хүмүүс нь гэр бүлийг бий болгоно, гэр бүл нь одоо энэ аймаг сум дүүргийг бий болгоно. Ингэснээрээ энд бол үндэстэн гэдэг зүйл байна. Улс орон гэдэг зүйл гарч ирдэг. За улс орон гэдгээс гадна үндэстэн гэдэг зүйлийн ялгаа юунд вэ нөхөр энэ соёлын ялгаанууд байж идэг. Хүрээлэн буу орчны тэр этик гэж ярьж байна бид нар. Хүрээлэн буу орчинд одоо энэ соёлын ялгаа гэж байна. За орчин үед бол бүр энэ цагаачлалын асуудал бол хүрээлэн буу орчин судлалын нэг том хэсэг болоод. Цагаатчилж байгаа хүмүүс гэдэг ч юм энэ нүүдэлж байгаа хүмүүс тухайн орон нутгийн биш хүмүүс бол байгаль орчинд ерөөсөө хайр гамгүй ханддаг нь бол дэлхийн нийтээр бол тогтоогч. Хизээч одоо бусад юм нэмийг хайрладаг. За энэ асуудал бол Улаанбаатар бол хөдөө орнуудад бас яригдж шít. Улаанбаатарт хөдөөнийхөө дүүргчээд ингээд хаа хамаагүй хогоо хаяад хөрс агаар бохирдуулаад байна гэж хэлж. Нөгөө талаараа зам болохоор нөгөө Улаанбаатарын чинь хөдөө очино. Нөгөө хөдөөнийхэн чинь дахиад өөр өдөө орон нутгаар зугаал заялна. Инхээр нөгөө бусдын газар нутгийг хайрладаг. Хогоо хамаагүй яад юма бохирдуулаад ингэ явчихдаг. Усанд бохирдоо хийдэг ч. Тэгэхээр энэ бол нөгөө соёлын ялгаа нод гарч эхэлж байгаа. Яг энэ чинь бол том түвшинд аваад гэх юм бол цагаачлалын асуудал гарч ирж байгаа. Африкаас цагаачилсан юм уу, Сириас цагаачилсан. Цагаачлалууд яаж нөлөөлж ийнө бусад газарт гэдэг ингээ аваад үчих юм бол маш том хэмжээний нөлөөллүүдийг авчилдаг. Энэ хүрээлэн буу орчин судал буюу Innovative Science номны одоо сүүлийн бүлгүүд дээрээс бол харж болно. За ийм ялгаануудыг гаргаж эхэлдэг. За тэр цагаачлалаас шалтгаалаад бол жишээлбэл Сирийн цагаачд Европт очдог ч юм уу тий Европын бусад орнууд очсноор ямар одоо асуудлыг үүсгэж байна. Цагаачдын хуаран, буцаага тэр нөгөө байгаль орчинтой хандж байгаа хандлага. За тэр газар дундын тэнгис нөлөөлж байгаа нөлөөлөгдөж юм ингээд маш олон хандлага байна. Хүрээлэн буу орчин судлал Innovative Science номны одоо нэг бүтэн үеийн бүрлэг бол цагаачлалын асуудал. Хүрээлэн буу орчны одоо энэ нөлөөлөл бохирдол өөрчлөлт бол энэ хүмүүсийн соёл этикээс шалтгаалж яаж нөлөөлж ийнэ вэ? Цагаачлал буюу шилжил хөдөлгөөнөөс шалтгаалж яаж нөлөөлж ийнэ гэдэг энэ асуудал бол дэлхийн нийтийн том асуудал болж байна. Монгол оронд ч яалгаагүй энэ асуудал болж байна. Жишээлбэл Улаанбаатар хотыг бол 400-500 мянган хүнтэй хотоор л төлөвлөсөн байгаа юм. Гэтэл бол нийт хүн амынх нь Монгол орны нийт хүн амын 50% нь ирээ суурьшин гэж хизээч төлөвлөөгүй. Энээс болоод энэ асуудал үүсэж байгаа. Тэгэхээр энэ шилжиж Монгол доторх цагаачлал гэсэн үг шүү дээ. Энэ бол шилжилт хөдөлгөөнтэй холбоотой энэ асуудал үүсэж байгаа. Хөдөө орнуудад энэ асуудлууд яаж үүсэж байгаа нөхөр яг л юм. Дархан Эрдэнэт гэл аваад үзэхэд ер нь аймгийн төвүүд гэхэд бүгд л бас яг ийм асуудал үүсэж байгаа. Нөгөө хөдөөнөөсөө сум руу, сумаасаа аймгийн төв рүү, аймгаас хот руу нүүдэг ийм хөдөлгөөнүүд шилжил хөдөлгөөн бол тасрахгүй. 90-ад оноос л ихэлсэн. Одоо бол энэ бол тасрахгүй. Яг оргил үе нь бол арай буурчаал ингэ. За энэс үүсэлттэй бол хүрээлэн буу орчны бол маш том хэмжээний асуудлууд бол үүсдэг юм байна гэж хэлж байна. За үндэстний хувьд бол аваад ч юм соёлын маш том ялгаа. За Монгол орны хувьд бол харьцангуй цөөн үндэстнийг аваад хоёрхан үндэстэнтэй тийм ээ. Монгол, Казак хоёрхан үндэст. Гэтэл одоо ингээ хятад аваад гэх юм бол 60 70 үндэстэнтэй 60-аад үндэстэнтэй байдаг юм. Энд бол нөгөө соёлын асар том ялгаанууд гарч ирж байна. Соёлын ялгаанаас хамаарад нөгөө хот суурь ялангуяа хот суурин газар болоод ирэхээр л соёлын асуудлууд ялгаанууд зөрчлүүд гарч эхэлдэг. Соёлын ялгаанаас хамаарал хүрээлэн буу орчны асуудлууд үүсдэг гэж хэлж байна. Энээс үжил баримтлалын ч одоо зөрчлүүд гарч эхэлдэг. За дэлхийд дээр байгаа үндэстнүүдийг авч үзвэл бүгд өөр эндээс бас ийм зөрчлүүд гарч эхэлнэ гэсэн үг. За ингээд дээш нь аваад үзэх юм бол мэдээж хүн бай үндэстэн энэ бол бидний том өрөөгөр бол амтны аймаг гэсэн энэ хэсэгт л орж байгаа. Гэхдээ энэ амтны аймаг доторх Homo sapiens sapiens буюу ухаан түн бол зүгээр амтны аймгийн нэг хэсэг биш.
энэний цөм болж явж байгаа. Ер нь бол энэ дэлхийн цаашдын хандлага, хүрээлэн буй орчин одоо доройтох уу, сэрэх үү гэдгийг гол одоо илэрхийлэгч нь бол хүн гэж хэлж болно. За цаашлаад энэ бол экосистемийн юм асуудал. Экосистем гэх юм бол том хүрээний ингээ асуудал болж орж байна. Тал хэрэг экосистем. Монгол орны зүгээр экосистемийг янз янзаар авч үзэж байна л да. Байгалийн биотоп шинжүүдээр нь хувааж болно. Тал хэрэг экосистем, өндөр уулын экосистем, нуган намгийн экосистем гэж хуваах юм уу? Яаж хуваах юм? Нийтэд нь экосистем гэж ачих юм уу? Экосистем гэдэг үг бол зөвхөн одоо энэ экологийн шинжилгээ ухаан дээр юм уу, биологийн шинжилгээ ухааны экосистем гэдэг ойлголтоос гарч чадсан шүү дээ. Компьютерийн шинжилгээ ухаанд экосистем гэж ороод ирж байна. Бизнесийн шинжилгээ ухаанд экосистем гэж орж байна. Тухайн орчныг ерөөд хэлээд байгаа. Бизнес их экосистем бүрдсэн үү гэдэг юм яригдж байна шүү дээ. Компьютерийн шинжилгээ ухаан дээр ч ороод. Тухайн юуны экосистем нь юу юм бэ? Тэр юу гэхээр экосистем гэдэг үг бол эхлээд зөвхөн одоо нэг шинжилгээ ухааны нэг юм нэрлэгдэхгүй байсан бол одоо бүх хэсэг дээр орж ирж байгаа. Дээр нь бидний нөгөө үндсэн уламжлалт ойлголт маань илүү их өөрчлөгдөж шинжлэгдэж байгаа. Зүгээр бид нар жишээлбэл ингээд орон зай захирагдахдаа талбайн хувьд газар нутгийн хувьд орон зай захирагддаг байсан бол одоо сэтгхүүн хувьд орон зай захирагддаг байна. Сэтгхүүн хувьд орон зай захирагдах нь энэ компьютер даяашлагдсан. Бид нар гар утснаас л дэлхийд нийтэд одоо нийлэлтэй байж чадчих. Тэгэхээр бол энэ экосистем бол том хэмжээнд ингээд ороод ирсэн. Бидний нөгөө нэг орон зай гэдэг зүйл бол арай өөр одоо хэмжээгээр л орж ирсэн гэж. Энэ бол шинжилгээ ухааны хөгжил дэвшилттэй ерөнхийдөө холбоотой гэж хэлж болно. За экосистемийн үйлчилгээ гэж ярьж байгаа. Экосистем сервис гэж ярьдаг. Экосистемийн сервис гэж юу юм бэ? Экосистемийн үйлчилгээ гэж юм бэ гэдэг зүйлс бас ярина. Буцаагаад бид нар энэ экосистемээс юу олж авч, ямар үн цэнийг олж авч байгаа юм бэ? Буцаагаад яаж тэр экосистемийг хамгаалах хэрэгтэй бэ гэдэг юм ийм асуудлууд орж яригдана. За олон янз байдал буюу биологийн олон янз байдал гэдэг зүйл ярьд. Энэ бол бүр экосистемийн олон янз байдал, биологийн төрөл зүйлийн олон янз байдал гэдэг чим олон зүйлийг бол агуулна. За энэ бүхнийг агуулж байгаа энэ хэсгийг бол биосфер гэж нэрхэлдэг. Амин мандал гэж хэлдэг. Хувь хүн гэж байж байгаа энэ хэсгээс хүний одоо нөлөөлөл хаана хүрж ийнэ, хүн ам хаана тархсан байна вэ, амьд бис хаана тархсан байна вэ, энэ хүртэлх хязгаарын орон зайг бол биосфер гэж хэлж байгаа. Энэ хязгаарыг бол бүрэн тогтоож чаддаг. Газрын гадаргаас дээшээ одоо 90 км, 100 км хүртэл байх уу, хаана бичил биетэн ям бактери байна. Тэр хүртэлхийг бид одоо судалж мэдэх шаардлагатай болж байгаа. Дэлхийд дээрх одоо хамгийн их судлагдаагүй салбар, судлагдаагүй одоо зүйлүүд, амьтан төрлүүд гэх юм бол бактериуд, вирусууд байж байна. Бактери, вирусуудыг бид сайн судалж чадаагүй учраас өнөөдөр ингээ янз янзын өвчлөлүүд, вирусууд гараал тий. Одоо энэ new коронавирус гэл ингээл бай. Энэ бол бид нар өмнө коронавирусыг мэдчихсэн. Гэтэл энэ шинэ коронавирусыг сайн мэдэхгүй учраас яаж одоо түүнийг эмчлэх вэ? Яаж одоо тэрнээс сэргийлэх вэ гэдгийг бол мэдэхгүй байгаа. H1N1 билүү? Ингээл шууны ханиад байдаг. Ингээл янз янз. Эдгээр бол дандаа вирусуудын юмнууд. Тэгэхээр юу гэхээр бид нар энэ талын судалгаанууд хийгдэг байна л гэсэн. Биосферийнхаа хил хязгаарыг тогтоож чадаагүй байна. Биосфер доторх одоо энэ төвшингүүдийг ялгаж одоо салгаагүй цагтаа ерөнхийдөө холбоотой гэж хэлж болно. Тэгэхээр бол энэ хүрээнд бол бидний бол гол ярих зүйлс бол байна гэж хэлж байна. За энийг ингээд том ороонд аваад ч юм бол макро ертөнц, микро ертөнц, сансарын ертөнц гэдэг ингээд аваад үзвэл энэ доторх энэ организм буюу хувь хүнээс биосфер хүртэлх энэ хэсгийг бид бол судалж байгаа. Эндээс доош бол эргэтэн, эдис, атом, молекул гэдэг ингээ. Энийг бол өөр шинжилгээ ухаан судална. Эндээс дээш биосферээс дээш гариг ертөнц, нарны аймаг, огторгуу гэх юм бол энэ дахиад астрофизик одоо орон судал гэж юм. Энэ өөр бусад салбарын одоо судалгааны нэг хэсэг болоо явждаг. За бид нар экосистем гэдэг зүйлийг юу вэ гэдгийг бол ярив. Бидний одоо ярианы гол одоо ярих хэсгүүдийн нэг л энд байгаа. Экосистем дээрх одоо хүчин зүйлсийг бол абиотик болон биотик хүчин зүйлс гэж нэрлэдэг. Абиотик гэдэг нь юу гэхээр амьгүй хүчин зүйлсийг хэлждэг. Биотик гэдэг нь бол амьд хүчин зүйлс гэж хэлнэ. За амьгүй хүчин зүйлс гэх юм бол одоо уур амьсгал тийм ээ. За энэ дотор бол одоо нарны цацраг, гэрэл, температур, чи, тундас, салхи, даралт гэдэг чинь. Энэ бол уур амьсгалын хүчин зүйлс. Уур амьсгалын амьгүй хүчин зүйлс.
За хөрсний одоо бүтэц найрлага, чийг, шингээх чадвар, хөрсний ус, сагаар, дулааны горим, гүний усны төвшин гэдэг юм. Энэ бол амьгүй хүчин зүйлс. За уулын зүг, зохиос, хотгор өдрийн байдал, далайн түвшнээс дээш өргөгдсөн байдал энэ амьгүй хүчин зүйлс. Гэхдээ өөрчлөгдөж хувьсж байдаг. Аль аль нь салхи бол амьгүй үдэж байнгын хувьсж өөрчлөгдөж. Тэр нь бусад хүчин зүйлсээс шалтгаалдаг. Даралт бол байнгын өөрчлөгдөж. Нөгөө юунаас хамаарал, одоо температураас хамаарал температур байнгын өөрчлөгдөж. Тэр нөгөө нарны цацрагчлалтай холбоотой, өдөр шөнөтэй холбоотой өөрчлөгдөж. Хэдийн амьгүй боловч эдгээр байнгын хувьсан өөрчлөгдөж, амьд зарим зүйлсээс илүү хурдцтайгаар өөрчлөгдөж бидэрт нөлөөлж идэг хэлж байна. За уул зүйн хувьд дэлхийн тектоникийн хавтангийн өөрчлөлт, хөдөлгөөн, шилжилт гэл ингээд яхад галт уулын дэлбэрэлт гэл ингээд байн газар хөдлөлт гэл ингээд байнгын өөрчлөлт байж байна. Амьгүй юм шиг боловч байнгын амьтаа мэт ингээд хувьсан өөрчлөгдөж байдаг. Энийг нэг талаараа бид нар бол монголчууд бол гэдэг чинь баг амьтаа уул овоогоо дахин шүтэн ус хавдаг эзэнтэй гэл ингээд яг эзэн гэдэг яг тийм хүн ч юм уу бурхан байхгүй л. Гэхдээ амьтаа мэт байдаг гэж хэлж байгаа нь ерөөсөө монголчуудын байгаль хамгаалах уламжлалтай холбоотой. Хүн яаж байгаль орчинтойгоо хандна уу? Буцаага тэр байгаль орчин бид нар тийм ханднаа. Жишээлбэл температур хэдийн амьгүй юм шиг боловч бидний хандлагаас хамаарат жишээлбэл дэлхийд дулаарч байгаа. За энэ жил гэхэд өнгөрсөн 100 аваад үзэхэд дэлхийн одоо түүхэнд хамгийн халуунаас 2-т орж байгаа 100 болж өнгөрч байгаа. А гэтэл энэ 100 одоо 2020 оны 100 энээс илүү одоо халуун болох магадaltaй. За энэ өвөл жишээлбэл маш дулаан өвөл болсон. За нөгөө Төв Азийн антициклон энэ үүсээгүй энэ тэрнтэй холбоотой. А тэгэхээр энэ юунаас болж энэ бүхэн бий болоод байгаа нөхөд бид нар нөгөө газартай харьцаж байгаа, ургамалтай харьцаж байгаа, бэлчээртэй харьцаж байгаа нөгөө хүлэмжийн хий үүсгэж байгаатай холбоотойгоор энэ температурын өөрчлөлтүүд бий болж гинөө. Энэ одоо дулаарлын асуудал бий болж гинөө. Чиг тунцны одоо горим өөрчлөгдөж гин, салхины хэмжээ өөрчлөгдөж гин. Жишээлбэл шорон шуургатай өдрийн тоо, салхитай өдрийн тоо жилээс жил нэмэгдээл. Энэ юутай холбоотой гэхээр дахиад бидний нөгөө бий болгосон бэлчээрийн талхагдлын энэ төр гэдэг энэ бүх зүйлстэй бол холбоотой. Тэгээ салхины хэмжээ өөрчлөгдөөл энэ юу өөрчлөгдөнгүүт бүгд өөрчлөгдөв. За хүлэмжийн хий нэмэгдээл агаарын бохирдол нэмэгдснээр нарны цацраг жишээлбэл орж ирэх цацрагийн хэмжээ буураад эхэлдэг. Хүлэмжийн хийтэй холбоотой буураад эхэлдэг. Буцаа гарах нь багасаад эхэлдэг. Энэтэй холбоотой жишээлбэл даралтын хэмжээ өөрчлөгдөд явчихдаг. За бид нөө технологийн байгууламжийн нөлөөлөл газрын одоо газар тариалантай холбоотойгоор хөрсний бүтэц найрлагыг өөрчилж байна. За энэ хөрсний бүтэц найрлагын өөрчлөлтөөс гадна бид нар жишээлбэл хүнсний зориулалтаар хүнснийхээ гарцыг нэмэгдүүлэхийн тулд янз янзын бордоо эргэлдэг. Азотын бордоо, фосфорын бордоо. Тэнгүүд нөгөө хөрсний одоо чийг шингээх чадвар, хөрсний ус агаарын, дулааны горим бүгд өөрчлөгдөж эхэлдэг. Ургамлын ургах нөхцөл нь ч үүсдэг. Хөрсөн дэх фосфорын хэмжээ нэмэгдээл явждаг. Азотын хэмжээ нэмэгдээл явждаг. Хөрсний нөгөө бүтцийн найрлага нь бол өөрчлөгдөж явждаг. Энэ буцаага бид сөрөг нөлөөлөлтийг өөрчилждэг. Абиотик хүчин зүйлс бол амьгүй боловч биднээс шалтгаалаад олон хүчин зүйлсээс шалтгаалаад хувьсан өөрчлөгдөж байдаг амьтаа мэт ийм л одоо хүчин зүйл. За биотик гэх юм бол мэдээж одоо 3 үндсэн хүчин зүйл байна гэж хэлж байна. За ургамлын нөлөө амьтны нөлөө, ургамлын нөлөөг бол патоген нөлөө, амьтны нөлөөг бол зоогийн нөлөө. А хүнийг бол энэ тус нь авч үзсэн. Хүн бол яг амьтны аймаг шиг ийм зоогийн нөлөөлөл бол үзүүлж ийнэг үгүй. Хүн бол антропогены нөлөөлөл маш олон төрлийн. Хүн бол одоо технологийн нөлөөллийг илүү хүчтэй үзүүлж идэх учраас хүний нөлөөллийг тусдан салгаж авч үзэж байна. Тэгэхээр ийм үндсэн хоёр салбарт хуваагдж байна. Тэгээ биотик буюу амьтаа хүчин зүйлс нь ургамал амьтан хүний гэсэн ийм хүчин зүйлс байна. Мэдээж энэ абиотик хүчин зүйлсийг илүү сайн хурдсагдаг, хөдөлгөөнд оруулдаг, эргэлтэнд оруулдаг зүйлс нь бол биотик хүчин зүйлс байдаг. Дэлхийд дээрх энэ ургамлын одоо нөлөөгөөр амьд байгаль хувьсан өөрчлөгдөж шин зүйлүүд бий болох, хуучин зүйлүүд мөхөж өөрчлөгдөх энэ хандлага бол бий болж байдаг. Амьтны аймаг нь байнгын одоо өөрчлөгдөж байдаг. За хүний хүчин зүйлс бол ерөөсөө сүүлийн 300-400 жилийн дотор бол асар хурдцтайгаар өөрчилж байгаа. Бүхэл бүтэн экосистемийг бүрэн өөрчлөх, эсвэл бүр нурааж байхгүй болгох ч одоо юм боломж бол байгаа гэж хэлж байна. За энэ бүх зүйлийг ингээд ярихад бол мэдээж бид бол хүний үүсэл гарал, дэлхийн үүсэл гарлаас ахуулаад бүгдийг нь одоо ярих шаардлагатай бол.
дэлхийн анх хизээ үүссэн юм бэ? Ямар одоо галууд, эрен галуудаар үүссэн юм бэ гэдэг зүйлийг ярина. За урмал амтан гэдэг юм юу вэ гэдэг ойлголтуудыг бол бид зайлшгүй авах шаардлагатай болно. За энэ дэлхий дээр байгаа энэ амьд биесийг эдгээрийн одоо үе шатаан аваад ч юм бол автроп, гетеротроп гэсэн ийм хоёр ийм хэсэгт бол ингээд хувааж үзэж байна. Автроп гэдэг нь бол органик нэгдлээс анхдагч органик нэгдлийг бүрдүүлж энергийг бий болгодог энэ хэсэг байдаг. Бүтээгчд буюу продуцентүүд гэж нэрлэдэг. Фотосинтез явуулдаг ногоон урмлууд, фотосинтез явуулж бактериуд. За зөвхөн ногоон урмал фотосинтез явуулахаас гадна төрөл бүрийн бактериуд бол бас фотосинтезийг явуулдаг гэдгийг бол тогтоосон байна. За мэдээж энэ бол анхдагч бүтээгч гэж хэлж байгаа хэрэг нь бол анхдагч бүтээгч гэж. Нарнаас ирсэн одоо энергийг аваад нарны одоо гэрлийг аваад эндээс нарны гэрэл дээрээс фотосинтезийн процессыг үүсгээд анхдагч бүтээгдэхүүнийг үүсгээд ногоон урмлыг үүсгэж идэг. За энэ дээр нь бол хэрэглэгчэд орж ирдэг. Ногоон урмлын одоо бий болгосон тэр одоо эрчим хүч энерги ногоон урмлаар хооллогчд болж байгаа. Өвсөн дижилтэнд болж байгаа. Холимог эдчнүүд орж ирж байгаа. За хоёр дахь ширлэгч буюу магчд орж ирж байгаа. Магчдын дараа паразитууд гэж ороод ирж байгаа. Энийг бол хэрэглэгчд буюу консументууд гэж хэлдэг. Энийн дараа бол ялцруулагч буюу задлагчд орж ирнэ. Ямар ч одоо тэр махчин бай үхэж мөхөн тэрний дараа бол ялцралд ордог. За энд бол мөөг нэг эстэн шавжин амгалдаа бактериуд ирэхэд бол орж идэг. Ийм одоо үе шатлалаар бол явж идэг. Энийг бол ерөнхийдөө суврагын зарчмаар бол илэрхийлждэг. Экологийн суврагын зарчим гэж байдаг. За ингээд нарнаас ирж байгаа энергийг 100% гэж аваад үзье. 100% гээд аваад үзэхэд бол урмал төвний бол нэг нийт одоо нарнаас ирж байгаа энергийн 100% нэг 20-30%, 10% ч юм уу баг урмал бол ашиглаад фотосинтезийг явуулаад энийг нь анхдагч бүтээгдэхүүн буюу энийг бид нар 100% буюу анхдагч бүтээгдэхүүн гэж нэрлэдэг. Гэхдээ бидээс нарнаас ирж байгаа энерги бүгдийн 100% бас ашиглаж байгаа гэж хэлж болохгүй шүү дээ. Чин буцаад ойгоод дулаан болж байгаа тийм ээ. Маш буцаад гараа явж байгаа гэдэг юм ийм зүйлс байгаа. Бид нар дахиад авах энерги хэмжээ бол зөндөө байна гэсэн. Нөгөө нарны станц центрээр ингээ аваад хэрэглэх юм бол ганц ногоон урмал 100% авчиж байгаа тэнтэй булаацлж байгаа гэж ерөөсөө ойлгож болохгүй. Тэгэхээр урмал бол өртөө нэг 10-20% авж байгаа. Гэхдээ энэ урмлын бий болгосон ногоон урмлын масс, биомассын тэжээлийн анхдаг түвшинг бол 100% гэж авч үзэж байна. Тэгэх юм бол 100% гэж авч үзэх юм бол энийг хоёр дахь түвшин буюу өвсөн тэжээлтнүүд байна. Эднэр бол 10% нь ашигладаг гэсэн үг. Энийн дараа магчд гэж авч үзэх юм бол тэр 10% 1% ашигладаг. Үнэхээр суврагын зарчмаар бол 10, 100, 11 гэд ингээд багасаад явдаг. Дээшлэгдсэн. Тэгэхээр үлдсэн энэ суврагын гадна үлдэж байгаа хэсэг юу хайчиж байгаа юм бэ гэж. Энэ бол дулаан болоод энерги болоод задарч идэг. Оргуу хоосон болохгүй шүү дээ. Масс балансын хуйлж байгаа энерги шилжих хуйлж. Оргуу хоосон бол залга болохгүй. Зөвхөн бодит болж үлдэж байгаа нь 111 боловч үлдсэн хэсэг нь энерги болж дулаан болж бусад орчинд бол задарч идэг. За энэ суврагын зарчим гэж байна. Энийг бол ингээд 10-101 болдог. За эсэргээрээ энэ суврагыг эргүүлээд нэг 10-100 болоо өсдөг ийм суврагын зарчим байгаа. Энэ бол одоо ялангуяа сүүл орчин үед бий болж байгаа хүрээлэн буй орчны судалгааны нэг хэсэг болж байгаа. Хоригдлогдох нөлөөлөл гэж ярьж байна. Дээр нь одоо хүний биеийг ч хэлж болно. Бүх л амьд биес. Жишээлбэл хорт бойцыг жишээлбэл ингээд нэг юм тал тэгэхээр царцааны нүүдлээс юм уу үлдэн цагаан хотноос ингээд хамгаалаад хорт бойцыг цацчих гэж бат. Тэгвэл энэ хорт бойцыг тэр өвслөг ургамал бүгд шингээж. Тэгвэл өвслөг ургамлаар хооллогч амьтад жишээл хонь гэж бат. Түүнийг нэг байсныг нь хуримтлуулад энэ жил идлээ дараа жил идлээ ингээд 5-6 жил идлээхэд нэг нь 10 болж өснө гэсэн. Тэгээд 6-7 жил болсоо 80 нас бий гүйцэх нь хүн бол түүнийг одоо төхөөр хоол хийж байна. Тэгэхээр хүн нөгөө хонинд хоримтлагдсан байгаа юм хүн рүү шилжиж байна гэсэн. Тэгэхээр хүн бол жишээл эдстэжлийн нөгөө өмнөх суврагын бол орой дээр нэ гэсэн. Одооны суврагын бол хамгийн нөгөө хоримтлтыг нь авж байгаа хэсэг нь гэж хэлж байна. Өвслөг урмал дээр нэг байсан юу хонин дээр очиж 10 болоо хүн дээр ирээ 100 болно гэсэн. Эний үхээр нөгөө бохирдол бол биднэрт илүү хоримтлагдж байна л гэсэн. Яг энэ шиг нөгөө хөрсөнд бохирдол хоримтлагдана, усанд хоримтлагдана, хоримтлагдаад байдаг. Энэ бол нөгөө суврагын эсрэг зарчим гэж хэлж байна. Энэ бол нөгөө экологийн суврагын зарчмаас бол арай өөрөөр эдстэжлийн суврагын зарчмаас арай өөр ийм суврагын зарчим бас байна.
За энэ саяын миний ясныг ерөнхийд нь зургаар ингээ харуулж тийм ээ. Нарнаас ирж байгаа энерги байна. Нарнаас ирж байгаа урмлыг энергийг бол ургамал аваад фотосинтезийн процесс явуулаад ногоон урмлыг бий болгож эндээс нь хэрэглэгчд буюу махчид те өвчин дэвжилтнүүд хэрэгжилж байна. Тэндээс буцаага задлагчид мөр бактериуд байна. Энэ буцаад эргэлтэнд ороод ус хий бодисулж харахад ингээ өхөж мөхөж байгаа юм шиг боловч энэ ямар нэгэн хэлбэрт шилжиж байгаа хэлбэр байхгүй. 100 кг-та одоо үхэр ингээ өглөөхэд ямар нэгэн шалтгаанаар үхээд тэр газар шингэллэхэд тэр ямар нэгэн бодис болж тэр газар шингэж байгаа. Түүнээс оргуу хоосон бол алга болохгүй. Агаарт ямар нэгэн байдлаар бол дэгдэж байгаа гэсэн. Ийм байдлаар бол байнгын эргэлтэнд орчод хий болоод ус болоод хамгийн энгийн жишээгээд аваад аягтаа литр ус гээд аваад би ингээ 1 литр усыг уугаад дуусгач. Харахад энэ ус уугаад дууссан юм шиг бол зүгээр л миний бие рүү орчиж байж байгаа л нүүд литр ус яг 1 литрээр бай. Тэгээ эндээс миний биес гарахтаа зарим нь хөлс бодлоод хий байдлаар гарч байна. Зарим нь буцаагаад ингээд хөлс мүс юу одоо ялгацс болоод шингэн байдлаар усуулаад гарч байна. Тэглээ гарлаа буцаагаад тэр чинь ууршаад уурсан ус маань буцаад одоо хурд унцс болоод ч юм уу буун шүү дээ. Тэгэхээр ямар нэгэн хэлбэрт ингээд шилжээд л явж байгаа юм л да. Түүнээс бүр ингээд оргуу хоосон бол алга болохгүй гэсэн юм санаа. Амьд биесийн үед ингээд аваад ч юм бол бүх зүйлд амьд биесэд хүнд тийм ээ ургамалд ч тэр нэг юм төсвөрлөх чанар тааламжтай үе гэж байдаг. Оптимумын хууль гэж энийг нэрлэдэг. Оптимал хэмжээ гэж байх ёстой. Тэр хэмжээ нь юу вэ гэж. Жишээлбэл тасалгааны цэцгэн дээр энийг аваад үзчих. Цэцгэнд амьдрахад нь 2 3 хүчин зүйлс одоо нөлөөлж. Яагаад тасалгаанд байгаа юм бэ? Гадаа тавьбал яах вэ? Өвөл болохоор үхэж штэ. Тэгэхээр яагаад үхэж нүгээр энэ хүүтэн болохоор. Тэгвэл хідэн градусдын яг тааламжтай амьдарч байгаа юм байдаг юм. Яагаад хүн цонхныхоо тавцан дээр цэцгийг тавьдаг гэхээр ургамал гэрэл хэрэгтэй. Тийм ээ? Гэрэл хэрэгтэй, температур хэрэгтэй, дээр нь ус хэрэгтэй. Тэгвэл гадаа ингээд тавьчих юм бол нэг хэсэгтээ амьдрын тасалгааны хэсэг 100 бол. Тэгээ намар болоод ирэхээр гандчихад өвөл болохоор үхэж. Тэгвэл хідэн градус яг тааламжтай үе юм бэ. Энийг бол оптимал хэмжээ гэж. Тэр оптимал хэмжээ нэг одоо юу гэдэг 19-ээс 29 градусын хооронд бол яг тааламжтай үе. 19-ээс доош буугаад эхлэх юм бол нөгөө цэцэг чинь гандаал, гундаал сайн амьдарч чадахгүй бол. Гэтэ амьдрын тий бүр хүчгүй хүн шиг ингээд нэг тааруу амьд. Тэгээд нэмэх одоо нэг 8 7 ороод ирэх юм бол амьдрах чадваргүй болоод үхнэ гэсэн. Тэгвэл температур эрттэй бол бүр дулаан болгоч. 40 градус болгоч. Тэгвэл энэ бол хатаад тийм ээ хит дулаан уцаас нөгөө бодис солилцсон юм нь явагдаж чадахгүй үхнэ. 38-аас дээш болох юм бол үхэж. Тэгэхээр энэ тааламжтай хугацаа нь бол нэг 18-аас 29 гэхдээ нэг 8-аас 38-ийн хооронд бол амьдрна гэж. Энэ хэсгийг бол оптимал хэмжээ гэж нэрлэж байгаа. Услыг гэдэг авч. Жишээлбэл та нар бас ингээд гэртээ цэцэг тарьдаг байх тийм ээ. Гэхдээ өдөрт цэцгээ 3 услахгүй. Бид нар жишээлбэл өдөрт 3 удаа хоол ид дундчаар тийм ээ хоол идэнэ. Өглөөний цайгаа уун өдрөө хоол идэнэ, орой хоол идэнэ. За аль нэг нь хасагдчих юм бол ядарна. За өдрийн хоол идэхгүй байх юм бол ингээд ядраад эхэл. За бүр хоёрыг хасч. Зөвхөн өглөөний цай уугаа яваад байх юм бол турж хичээд эхэл. За гурвангийн хасч. Хоол идэхгүй байх юм бол за нэг 7 хоногийн дараа юм уу 10 хоногийн дараа байхгүй. Амьдрах чадваргүй болоод хүж мөнхөн. Тэгвэл бүр өдрийн 20 30 хоол идээд эхэл. Тэгэх юм бол замбраагаа таргалаад бас одоо нөгөө таргалтаа шалтгаас янз янзын өвчл яваад. Тэгэхээр яг зохимжтой хэмжээнд шилэл өдрийн 3 хоол байдаг ч юм. Тэгвэл цэцгийг өдрийн 3 удаа услаад байя л да. Тэгэх юм бол нэг 7 хоногийн дараа нөгөө цэцэг чинь үхчихнэ. За цэцгийн яг энэ оптимал буюу тааламжтай үн юу гэхээр өвөлдөө бол нэг 3 хоногт нэг удаа услах, зундаа бол өдөрт нэг юм өнжөөд нэг услах. Түүнээс өдрийн 3 ч юм уу биш. Энэ бол нөгөө хит их байвал хортой. Эсвэл огт услахгүй те 10 хоногт нэг услах юм бол бас хүч. Тэгэхээр энэ нэг юм нэг ихтвэл аюултай, багдвал аюултай буюу энэ оптимал хэмжээ гэдэг нэг юм байх ёстой маа гэдгийг л хэлж байгаа. Яг энэ бүх зүйл дээр ерөнхийдөө бол байж байгаа. Жишээлбэл хүнд эрдэж байж дутагддаг. Йод гэл ингээд яхад йодын дутагдлага яадаг. Тэгээд йодыг чинь бол одоо хүний амьдралын турш баг нэг юм халбал йод хэрэгтэй гэж байгаа байхгүй. Ганц халбал йод л хангалт. Гэтэл йод дутагдана гэл ингээд өдөрт нэг халбал йод идэх юм бол эц бэцээ илүүдл болоод хордлогод ороод байхгүй бол. Тэгэхээр нэг юм
тааламжтай хэмжээ, ийм хязгаарууд бол байна гэсэн үг. Тэгэхээр энэ үеийг амтан урмал бүхэл зүйл дээр олох нь чухал. Бүхэл одоо юмс хүчин зүйлс дээр голын усанчсан усны нэг хэмжээ гэж байна. Хөрс ихэд нэг юм чанарын хэмжээ гэж. Энэ үеүүдийг бид хадгалах нь чухал. Нөгөө бохирдол гэдэг зүйл нь бол инээс дээшлэх доошлохыг хэлээд байгаа. Дээшлэх нь бол ерөнхийдөө бохирдоод эхэлж байна. Доошлох нь бас бохирдоод. Бидний нөгөө тааламжтай үеүүдийг олж чадах юм бол энэ бол оптимал хэмжээ маа гэж хэлж байна. Энэ бол хүрээлэн буй орчин дээр бол маш чухал ойлголт байдаг. Энэ бол цаашлаад ганц хүрээлэн буй орчин гэлтгүй эрүүл мэнд ангаах бүхэл зүйл дээр бол энэ бол маш чухал. Хүн болго өөрийнхөө нэг юм оптимал хэмжээг бас олох хэрэгтэй шүү дээ. Нэг хэвийн биеийн харьцааг олоод таргалчихгүй торчихгүй хүн шиг бай гэх юм бол би ямар хэмжээний хоол идэх вэ? Энэ над яг таарсан хэмжээ гэдэг чинь энийгээ олох нэг бүхэл зүйл дээр бол чухал гэдгийг хэлэх гэж байна. За хүрээлэн буй орчны нэг юм асуудал байгаа тийм. Хүрээлэн буй орчин судлахад голд нь бол хүн л байждаг. За ер нь бол энэ байгаль хамгаалал гэдэг зүйл яагаад үүссэн юм бэ? Түүхэн шаардлагыг ингээ аваад үзээ л. За социализмын үед гэдэг ч юм уу нэг ялангуяа энэ капиталист онолууд, капитализмын онол Карл Маркс энтрийн онол дээр бол амьд байгалийн нөөц бол шавхагдчихгүй маа хүн бол одоо түүнийг байгаагийнхаа ирээд ашиглах ёстой гэсэн ийм л зарчим байсан. Тэгэл нөгөө Монголд тэгэхэд ойгүй шахууж баахан хөрөө араам ажиллаад баахан ойг буулгаад модоор юм хийгээл ингээл байсан баг. За дэлхийн нийтс ялгаагүй нөгөө байгалийнхаа баялагийг л ингээл ашиглаад шавхагдахгүй гэж боддог. Гэтэл энэ бол шавхагддаг байна гэдэг нь бол илэрсэн. Анх бол арлууд дээр арал бол юм хязгаарлагдмал орчин тийм. Гаднаас юм орж ирэхгүй, гадагш юм гарч чадахгүй хязгаарлагдмал орчин. Тэнгүүд н арал дээрх нөө амттан цөөрөөл урмал нь үхээд эхэлсэн. Тэгээд энэ байгаль чинь нөгөө чинь шавхагдсан байна, багасдсан байна гэдэг энэ зүйл бол 1970-ад оны дундуур гарч ирсэн. 1970-ад оны хүртэл бол амьд байгалийн нөгөө шавхагдшгүй гэсэн ойлголттой байсан. Энэ утгаараа бол дэлхийн нийт тэр хэдэн сая зүйл амьтдыг бүгдийг ингээд аалж устгаад энэ арслан заамаа тий бүгдийг ингээд аг нуур болгоод ингээд ашиглагдсан байдаг. Шавхагдшгүй гэсэн энэ онлоос бол. За энэ 19-р зуунаас эхлээд бол далаад дээрх нь тий арлууд дээр бол биологийн нөөц илэрч эхэлсэн. За 20-р зууны дунд үеэс эхлээд энэ байгаль хамгаалах хөдөлгөөн бол бүх нийтийн шинжтэй болж эхэлсэн байна. 1970-ад оны үеднээс бол нэлээд ярьж гисэн. 1987 онд бол энэ доктортой хөгжлийн юм комисс бол хуралдаж бол байгаль орчны асуудлыг бол анх ярьсан байгаа. За энэний дараа дэлхийн дээд хэмжээний уулзалт 1992 онд Рио де Жанейрод бол болсон. Эндээс нөгөө түрүүний ярьсан уур амьсгалын өөрчлөлтийн суур конвенц центр гэдэг зүйл гараад эндээс бол маш олон байгаль хамгаалах хүрээлэн буй орчныг хамгаалах энэ одоо үйл ажиллагаанууд бол ихсэн гэж хэлж байна. Энэ хүртэл бол бид бол ер нь бол амьд байгалийн нөөц шавхагдчихгүй гэдэг ийм ойлголтоор явж исэн. Энэ үеэс эхлээд амьд байгалийн нөөцөөс гадна байгаль орчин бохирддог юм байна. Байгаль орчны тэнцэл алдагддаг юм байна. Энэ нь буцаагаад хүнд сөрөг нөлөөлд юм байна гэдгийг л харж эхэлсэн гэж хэлж байна. За энэ хүртэлхийг яриад дараагийн хичээл дээр үргэлжлүүлье.